За, би нэг сургалт зохион байгуулъя, явуулъя гэж байгаа. За, мэдээж энэ бол зүүн сургалт байгаа. За, энэ сургалт бол далд ухамсрын кодыг тайлах, за түүнийг шинээр програмчлах гэдэг ийм сургалт. За, энэ бол хувь хүний хөгжил гэдэг шүү. Би нэг ганц жишээ хэлье. Биднээс үл шалтгаалан оюун ухаанд далд ухамсарт бичигдсэн үл таних сөрөг кодуудыг тайлах, үүгээр дамжуулан эерэг шинэ програмчлалыг одоо далд ухамсартаа бичиж эхлүүлэх. За, ийм сургалт байна. За, энэ сургалт бол 7 хоног л явагдана. За, мэдээж 70 жилийн хугацаанд суралцах зүйлийг би 7 хоногт л заана гэж. Онцлог нь энэ. За, би ямар нэгэн сертификат, янз янзын диплом өгөх боломжгүй, тийм одоо шаардлага ч байхгүй. Ийм зүйл байгаа. Тэгээ маш цөөхөн хүн авъя гэж байгаа. Гол нь энэ бол санал.